ивент этгээч Mobicom гэр бүлийн гишүүн бүрд. Замчин тарсан хотол хоорон дурсам жоотын дараа чамд өрийгөө алсан шиг бэдэвч тус байсан бинс чамлах тусан харам олдох тэмдэгэн гоо зэгслээ хүм болгоо яхаад им ховор байдаг юм бэ пик парфлам цунт чи юн дурлаа бэ Жүжиг сонхор байна оо Хайр болсуд дам чи дур бұл дам Чиний дүд дам чиний харс дам Чиний ярэ дам чиний царэ дам Зүгээрэд байгаам байна Зауда дараа дараа дэгэл чар Чи сэлгэд дамдам чиний гурул дам Чиний хурул дам чиний ярул дам Чиний хүсэл дам Тодүрүг чин оның